барилгын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгж албан байгууллага ард иргэд та бүхэндээ Тэнгэр Тавар компаниас мэдээллийг ийхүү хүргэж байна. Манай байгууллага нь бүгд найрамдах солонгос улсын KCC корпорацийн KCC Paint буюу бүх төрлийн будаг хүмүүс мөн KCC брендинг PVC наадах хултаасыг албан үсний эрхтэйгээр худалдаалж байна. Солонгос улсыг тэр чигээр нь будсан номер 1 гандаж гүнздэггүй гэлэлтсэн цоглог өнгөтэй KCC брендинг будаг эмүүлс бэлэн замаасаг одтой эмүүлс эмүүлсний лак гүрэн зэргийг та бүхэнд санал болгож байна. Тус бүтээгдэхүүнүүд нь байгаль орчинд болон хүний бит хор нөлөөгүй хурдан хаталттай удаан идэлгээтэй сайн чанарын бүтээгдэхүүнүүд юм. Мөн кодор өнгө гаргагч зориултын автомат машин нар таны хүссэн өнгө будгийг гаргаж үйлчилнэ. Та 2000 гаруй төрлийн өнгнөөс сонголтоо хийх боломжтой. Мөн KCC брендийн наадаг хултаас нь наахад хэлбэр бат бөх чанартай дулаан болон чиг хэд ягаан туяаны хамгаалалттай бөгөөд хүний бид хор нөлөөгүй орчин үеийн шаардлага хангасан хог шороо болох толб суух зурагдах болон элэгдэхээс хамгаалагдсан сайн чанарын гадаргуутаа учир та тус бүтээгдэхүүнийг хэрэглэснээр тав тухтай орчныг мэдрэх болно. Мөн та олон төрлийн загвар хэмжээтэй учир офис, худалдааны танхим, олон нийтийн барилга байгууламж, орон сууц, цусны лагерийн байшин зэрэгтэй шинээр болон хуучин бэлтээтэй паркеттай шалан дээр хэрэглэх боломжтой. Тэнгэр Тавар компаний хамт олон эрхэм үйлчлүүлэгч та бүхэнд найрсаг баг хамт олон түргэн шуурхай үйлчилгээ, ажил хөрвөлт хийх, төлбөрийн уян хатан нөхцөл болон нэг ширхэгийгч бөөний үнээр худалдан авалт хийх зэрэг таны зардал цаг завыг хэмнэх найдвартай чанартай бүтээгдэхүүн үйлчилгээг санал болгож байна. Тэнгэр Тавар компани хаяг офисруудын ордноос уруудаад Тэнгэр Тавар бөөний худалдааны төвд мөн 100 айлт хуучнаар нөмөн стандарт худалдааны төвд гурвалжингийн гүрд аваад тех барилгын цахийн 64-р павильонд байрлаж байна. Бидэнтэй харилцах утас 91-1-2160 91-3-2160 91-5-2160 Тэнгэр Тавар компани.